сайнад санаа. Та бүхэндээ өнөөдөр хүмсэгний бүтээгдэхүүнүүдэд танилцуулж байна. За энэ өөр хүмсэгний харамдаанууд маань шалтгаан шалтгаангүй эргүүлдэг, үзүүрлдэг, бүрэнгийн хушуутай, гурвалжин хушуутай, хар, сар, бор гэх зэргийн өнгөтэйгээр худалдаа алдагдж байна. За энэгээр хүмсэгний гель болон маскара, хүмсэгний тэн, хүмсэгний хэв, хүмсэгний файмер, хүмсэгний багцуд гэх зэргээр худалдаалагч байна. Маш олон төрлийн өнгөний сонголттой. Бас хүмсэгний багц маань хулдаалгаарч байгаа. Хүмсэгний багц маань болохоор 6 төрлийн өнгөтэй, шоотогтой, хүмсэг хусагчтайгаа, хүмсэгнийхөө багцтай, харамдаа үзүүлэгчтэй болон хүмсэгнийхэн 3 төрлийн хэвтэйгаа байгаа. Хүмсэгний тэнүүд маань дотроо маш олон өнгөтэй, дангаараа болон гурваараа хүмсэгнийхэн вакстай ийм хөрхэн савлгаатай багаар бас хулдаанд гарч байгаа. Та манай дэлгүүрт ирэн зохих мэдээлэл аваад зөвлөгөө бид бүхнээс зохих зөвлөгөө аваад өөр тохирсон бүтээгдэхүүнээ худалдан аваарай. Хүмсэг сайхан бол зүс сайхан.